VIP Residence хотны автоматжуулалтын систем. Хөдөлгөөн мэдрэгч. Энэхүү хөдөлгөөн мэдрэгч нь цэвэрхэн, өнгөцөмж сайтай, ур багтай хийгдснээрээ давуу талтай. Уг төхөөрөмжийг өрөө бүхэнд суйрлуулсан бөгөөд ямар нэг байдлаар хөдөлгөөн илэрсэн тохиолдолд удирдлагын төхөөрөмжүүд рүү мэдээлэл хийнэ. Төхөөрөмжийн мэдээллийг хүлээн авсны дараа гаргалтаас болон удирдлагын төхөөрөмжөөс хамгаалалтын системийг унтраач болно. Үн цэнтэй, инновацлог, амар тайван бүхнийг таны гэр бүлд зориулж VIP Residence хамгийн ухаалаг хотхон.